За баярлалаа. Тэгэхээр танхимд яг манай хан уулын иргэдийн уулын тэргүүлэгчдийн ажлын алба байна. Хан уулын автомонд бас энэ нэлийн танхимаас энэ ярьж байгаа асуудлаар бол мэдээл өгөөрэй. Одоо энэ гэр хорооллын ард иргэдийн амжиргаа дээшлүүлэх одоо энэ нийгмийн хамгийн тулгымсан асуудлыг шийдвэрлэхдээ энэ төсөв одоо юу хийж чадсангүй. Энэ харамсалтай бол бас дамжуулах хэрэгтэй. Бидний тэмцэл зорилготой хүрсэнгүү бид өргөжлөө тэмцэх ёстой юм байна гэдгийг бол чухам анхааруулж өгөө гэдэг хэлмээр байна. Яг ингэж чинхэсээ төрөнд олонхоо тодорхой хөрөнгө оруулалтаа тусгасан учраас ингээд олонхоороо түрээл энэ төсвийн 2 дугаар хэсгүүлгийг хойшлуулж өгсөнгүй л дээ. Уул нь 1 7 оноо хойшлуулад энэ хооронд энэ төсвүүдэд үнэхээр өргөө зардал тэр 152 дэд сайд орлогч тэр олон төрмийн үрсэн өрлөн зардлуудаа хасаад хэрэгтэй хэрэггүй тарааж талын нэг цацсан тэр хөрөнгүүдээ үнэхээр нийгэм улсын хамгийн тулгымсан асуудлууд дээр энэ томоохон бүтээн байгуулалтанд анхаар ингээд энэ төсвөөр зэгцлээ. Тэгэхээр энэ их хурл нэг одоо төрийн их баяраа сууж байна. Асуудлыг ойлголцоод зөв төсөв гаргачихсан бол үнэхээр хэрэгтэй байлаа. Одоо ингээд энэ буруу төсөв үлдээл. Одоо ингээд санал хураад өчтөр шөн 12 гээл одоо төсвийн байнгаараа гээд асуудлаа асуулаас дөнгөрсөн. Одоо ингээд чуулганаар өнөөдөр ингээд өнгөрч байна. Ингээд энэний цаана бол өөрчлөлт орох ямар ч бороо байхгүй. Ингээд 19 он үеийн энэ их хурлын хамгийн сүүлийн сүв. Тэгээд дараа нь бол сонгуулийн жил байгаа. Энэ их хурл бол үндсэндээ одоо дутуу бүрэлдэхүүнтэй, дутуу бодлоготой, хуйлаадсан төсөвтэй ийм л нөхцөлтэй ингээд дуусчихлаа. Тэгээд энэ төсвийг бол одоо үндсэн хуулийн цэс төхөөс арааг байхгүй. Ягаад гэвэл хууль зөрчсөн төсөв. Хууль зөрчиж болохгүй. Бид яхин Засгийн газрын 19 оны үндсэн чиглэлгээд батлсан. Тогтоолоор батлаад энэ тэр бол одоо хуулийн хэмжээний шийдвэр. Тэн дотор бол 8-ын 7-д маш тодорхой байгаа. Гэр хорооллын айл өрхөд ипотек хамруулах 130 тэрбумыг тусгана гэдэг бүр цагаан дээр хараад бичсэн байна. Гэвтэл өнөөдөр одоо энэ заалт бол орсон. Энийг юугаар гаргаж ирэх вэ? 115 тэрбумыг тэр Монгол банк дээр төлөвлөлт зээлийн өмнөх зээлийн буцаан төлөлтөөс бол эргээд их ипотек олгоно. Өөр дахиад гэр хоолд биш орон сууцтай айлуудад энэ зээл болохоор орж байгаа. За зурмдаа өөртөө гэр хоолыг хамруулах гэсэн чинь эргээд гэр хоолдгээд оромжилж байгаа. Юу гэж юм хэлээд бүх холбогдсон гэр хоолыг өнөөдөр тэр амны орон сууц орохт нь ипотекийн зээл хамруулна. Ингээд оромжилж болохгүй шүү дээ. Гэр хоолол айлхад нь хэзээ төвчээр авчих. Арайхад бид нар яамд дээд бүс тавьсан өнгөрсөн 4 жил. Тэр төвчийг яасан шууд тэр дахин тастаа цэцэрлэг байхстай богдлын тэр хормоны газрыг хувааж аваад тийм тэнд дахиад оон ширэнг барьж байгаа. Ийм л байдлаар өнөөдөр асуудлыг шийдэж байгаа хэрэг. Яг гэр хороолдоо бол чухамдаа одоо нэгэн таны дэд үс тавьж өгөхгүй учраас бие даасан шийдэлтэй экологийн ийм одоо барилга байшингууд айлын өрхийн одоо амьд орон сууцныг барих төслүүд бол бэлдээд хэрэгжүүлэхээр бол хөөцөлж байгаа. Гэтэл бол одоо тэрэнд нь бол ямар нэгэн санхүүжилт олдохгүй ийм нөхцөлтэй өнөөдөр бид үн хуулийг баталчих. Тэгэхээр манай гэр хоолын ард түмнийг бол дандаа дормжилдаг. Та нар утаа гаргаж чинь та нар тэндээ нүүрсээ төлөөл ингээ байж бид нар өшөө та нарыг нүүрсийг оруулахгүй та нар бидний одоо бизнес хийж байгаа шахмал түнсийг ав. Та нарт тэр нүүрсээ төлөө тэгээд тэр зовоо зүдгээд байж та нарт бид нар янданд чинь одоо утаа шүүгч одоо яа тэр утаа бол зөвхөн та нартаа л тэр утаатайгаа байж гэдэг иймэрхүү юмнууд урд өнөөс нь ярьж байгаа шүү дээ. Энтэй айлнууд ипотекийн зэйл яг ийм замаар орж байгаа. Тэг ийм төсөв батж болж байгаа юм. Байнгаараа энэ дээр хариу өгөхгүй юм уу?